За сайн бацгаана уу. Энэ өдрийн мэндийг хүргье. За танхимын тухай хууль орж ирж байна. Манай Монгол улсад бол нэг 200 гаруй мянган аж ахуй нэгжүүд байгаад байгаа. Татвар төлж байгаа 60 гаруй мянган аж ахуй нэгжүүд яг танхимын өөрийнх нь одоо гишүүнчлэлтэй нэг 6800 орчим гишүүд байна гэдэг юм. Тэгээ одоо энэ аж ахуй нэгжүүдийг хамгаалдаг, өмгөөлдөг байгууллага бол одоо танаа худалдаа аж үйлдвэрийн танхим. Тэгээ төр бол аж ахуй нэгжүүдийг өнөөдөр татвар төлөгчл гэж харж байгаа. Тэгээ татвараа бол маш одоо өвчтөе ингээд шахалт үзүүлж байгаа татварыг нь аваад байгаа шүү дээ аж ахуй нэгжүүдээс. Энэ цаг үед танхим аж ахуй нэгжүүдэд хэрхэн хамгаалж байна гэдэг асуудал. Ковидын цаг үед нэг 20 мянган аж ахуй нэгжүүд ер нь бол үйл ажиллагаа саарсан, үе талгаа хаасан байгаа. Энэ ковидын дараах энэ аж ахуй нэгжүүдэд сэргээн босгох, үйл ажиллагааг жигдрүүлэх, хэвийн байдалд нь оруулахад нь танхим яаж ажилласан юм бэ? Өнөөдөр энэ татварын ачаалал ихсээд аж ахуй нэгжүүд чинь татвараа төлж чадгаа болжлоо. Бүгд л үе талгаа нь хаасан. Бүгд л одоо татварынхаа дансыг хаалгасан ийм байна. Өнөөдөр ерөнхий сайд энэ аж ахуй нэгжүүдийн дансыг нээгэсэн. Нийгмийн даатгалын шимтгэл төлж чадаагүй компаниудын дансыг нээгээгүй л байгаа. Танхим яаж ажиллаж байна энэ тал дээр? Жижиг дунд үйлдвэрлэл мөн л ижлэхэн. Хөөхий одоо ингээл бүгтийгээл бөмбөйгээл гүүгээл байдаг. Жижиг дунд үйлдвэрлэлийнхаа энэ төвшин дээр компаниуд нэг 2-3 жил л байх ёстой байхгүй юу? Үзэсгэлэнд ороод гар хийцийн үйлдвэрлэл хийчихэл тэгээд хөгжихгүй шүү дээ. Танхим хідэн аж ахуй нэг жижиг дундыг хөгжүүлж дунд том төвшөнд авчирв. Топ 100 аж ахуй нэгж мөн ижилхэн одоос 15 жилийн өмнө дандаа л хувийн компаниуд оролддог байсан шүү дээ. Топ 5 банк гээл бусд нь хувийн компаниуд гэдэгс. Одоо болохоор бүгдээрээ тэр чигээр төрийн өмчийн баг ихэнх компаниуд байна шүү дээ. Топ 100 дотор ч. Тэгээд энэ тогтолцооны төрийн өмчийн хэлбэр нь өөрчлөгдөд байхад танхим ямар байр суурьтай байгаа. Бодлогын хүмүүн ижилхэн маш өндөр бодлогын үетэй аж ахуй нэгжүүд бага үетэй зээл олдохоо болчихсон. Одоо компаниуд чинь томорхон битгий хэлд бүгдээрээ дампуурлын тухай хууль яриад байгаа байхгүй юу? Тэгээд энэ үед танхим хаана баад байгаа юм бэ? Танхимд өнөөдөр эрх мэдэл цаг хугацаа багдаагүй гэж харж байгаа. Институцийн хувьд үнэхээр одоо санал хэлэхээс цаашгүй байгаа юм болвол бид нар үр дүнд суурилсан хамтын ажиллагаа, хувийн эвсэл түншлэлийн энэ одоо модуль бодлогоо энэ хуулийн дээрээ сайн суулгаж өгөх хэрэгтэй байна. Түүнээсш бид нар өнөөдөр яг бүтцийнхаа хувьд өөрчлөлт хийж энэ танхим сайжирна гэсэн ямар ч баталгаа байхгүй байгаа шүү дээ. Тэгтэл бид нар өнөөдөр бүтцээл томруулах гэдэг. Энэ бүтц чинь өөр улс төрийн шинжтэй ийм бүтэц болоод хувирчвал яах юм? Бодлогоо барьж авч чадахгүй бол яах юм? Энэ аж ахуй нэгжүүдэд өмөрдөг, хамгаалдаг хамгийн том дуу хоолойтой байгууллага бол танхим. Танхим энэ тал дээр л илүү анхаараасаа гэж бодож байгаа. За хүсэлт, санал. За За асуулт асуусангүй санал хэллээ. За хууль санаачлагч хариулчээ. Асуулт бас гарлаа гэж байна. Дасцэргийн инхтүүшиг шүү. Ер нь бол эрх зүйн орчин чухал байгаа. Тэгэхээр миний хувьд бас өмнө худалдаа аж үйлдвэрийн танхимын одоо ерөнхийлөгчөөр ажиллаж ирсний хувьд бол яг улсын хурлд орж ирээд хувийн хвшлийн энэ хууль эрх зүйн орчныг сайжруулах чиглэлээр байр суурь одоо ямар нэгэн улс төр нам бүлгийн эрх ашигаас үл хамаарч одоо яг энэ байр суурийг илэрхийлж байгаа. Одоо жишээлбэл төсвийн зарлагыг бууруулах, одоо энэ зохистой төвшөнд нь байх хувийн хвшлийн оролцоог сайжруулах гэх мэтлэнгээр асуудлууд явж байгаа. Саяын тэр татварын данстай холбоотой асуудал дээр эрүүгийн хэрэг шийдвэрлэх тухай хуулийн төсөл одоо бэлэн болцсон өргөн барихаар тов дараалал хүлээж байгаа. Энэ дээр өнгөрсөн одоо аж ахуй нэгжүүдэд эрүүгийн хариуцлага хүлээлгдэг энэ харилцаа маань процессгүй хувь хүн дээр бол баримтлагад одоо тодорхой хугацаа өгдөг бол аж ахуй нэгжийн үйл ажиллагааг төдөлзүүлэх, дансыг хаах, хөрөнгөний шилжилт хөдөлгөөний хязгаарлах нь ямар ч процессгүй байгаа учраас энэ хуулийг жишээлбэл өөрчлөлгөөр ажиллаж байна. Энэ танхимын хуулийг бас одоо тодорхой хэмжээнд энэ бол зөвхөн өнөөдөр бид одоо гавыг гишүүн битэрийн асуудал биш. Энэ өмнө амар төвшин ерөнхийлөгч өргөн барьж исэн, дараа нь гавыг гишүүн ажиллаад хууль зүйн яам өргөн барьж исэн. Тэгэхээр энэ эрх зүйн орчныг сайжруулахгүй бол одоогийн байдал бол одоо
хангалтгүй байгаа учраас энэ хуулийн жишээлбэл төслийг оруулж ирж хилцүүлэхээр одоо бэлдэж байна. Гэх мэтлэнгээр яг энэ хууль эрх зүйн орчнуудын сайжруулахгүй бол хэн нэгэн дарга гарч ирээд ч юм уу сайд дарга гарч ирээд өөрчлөхөөр бол ийм хүнээс хамаарсан ийм төр зүрийн шийдлүүд болоод байгаа. Тэгэхээр энэ углуургаар нь хууль эрх зүйн орчнуудын сайжруулах зайлшгүй шаардлага. Тэгэхээр энэ чиглэлээр бол Улсын хурлч гэсэн өмнөх одоо Улсын хурлыг бодвол шинээр болон бизнес дойрхон гишүүд бас нэлээд олон одоо сонгогдсон байгаа учраас энэ талаар бол тодорхой хэмжээний ахиц дэвшлүүд гарах баха гэсэн ийм хүлээлттэйгээр хуулийн төслөө санаачлаад эхнээсээ ингээд өргөн баригдаад хилцэгдэж эхэлж байна. Тэгээ та бүхнийг бас энэ одоо хувийн хөгжлийн орон зайг тэлэх энэ болцоо боломжуудын эрх зүйн талаас нь хамгаалж дэмжиж өгөө сайжруулах зүйлүүд үйл ажлын хэсэг дээр сайжруулаад явах болцоотой гэж харж байна. Тэгэхээр түрүүн өмөрөх гэсэн асуудал ярьлаа. Яг үүндээ бол юу өмөрөх одоо яг л одоо аж ахуй нэгжүүдийн жишээлбэл тодорхой хэмжээгээр танхимын удирдлага байр суурь илэрхийлвэл тухайн бизнестэй одоо хариуцлага тооцдог, тухайн бизнесийг нь дарамталдаг иймэрхүү харилцаа байгаад байгаа хгүй. Тэгэхээр энийг хүнээс хамааралтай биш. Энэ үндэсний танхимын компаниуд бүрдүүлдэг биш. Салбар танхимууд энэ мэргэжлийн холбоотууд нь төлөөлөл нь ордог ийм байдлаар зохицуулж чад. Тэгэхгүй бол ер нь бол энэ одоо улс төрийн салхинд бол улс төрийн намаас өөр институт байхгүй болсон. Энэ үед бол эдийн засгийн энэ хувийн хөгжлийн орон зайг одоо тэлэх энэ болцоо бол үнэхээр хязгаарлагдсан л байна. Тэгэхээр бид нэр өмнөшөө ингээд тархаа батархаа ч юм уу баахан холбоотууд яваад хүн болгон нэг одоо шүлэг төрийн бос байгууллагатай энэ олон холбоотуудыг улсын одоо хүч нь өөртөө хэрэгтэй байдлаар ашигладаг энэ байдлаас гарах зайлшгүй шаардлагатай байна. Тэгэхээр энээс гарахын тулд